Ашид сайн зарыг танд дуулгасан. Улсын драма эрдмийн театрын ерөнхий найруулагч Намнангийн Наранбаатарын оюуны чандаас хөвөрсөн үнэн хайр цаг хугацааг эрхэм мэдрэмжээр нар зөв тойрох их цэнхэн танд очих өдөр 2013 оны 5 дугаар сарын 12-ны 17 цагт толиохтой. Хойд хийгээд хязгааргүй, дэргэд хийгээд дээдийн мэдрэмж чинхэн найруулагчдал заяадаг нь ертөнцийн хишиг бурхны шагнал буюу. Үүнийг хүртэх нь хүлэмж ухаан хүмүүн таны таалал буюу. Монголын театр кино, хошин урлаг, рок, попын бүх хотдын цугларалт давтагдашгүй. Тарих зүрхний минь уулзвар дээрээс танд миний уран бүтээл хүрдэг. Надаас хөвөрсөн